Иврашэ брендиг мөрөөдөл хүсэл тэмүүлэлээр дүүрэн ургамал судлаач, эмэгтэйчүүдийн гоо сайхны төлөө шинийг санаачилсаар ирсэн ноён Иврашэ хэмэх гайхамшигт хүн анх 1959 онд Францын Легасид үүсгэн байгуулжээ. Дэлхийд анх удаа цэвэр ургамлын гаралтай гоо сайхны бренд болсноро хамгийн онцлогтой. Одоо хүртэл 57 жилийн турш энэ л нэр хүндтэй чанараа хадгалсаар явж байгаа билээ. Байгаль их дэлхийн бидэнд өгсөн бүгдийг бүсгүй хүн бүрийн гоо сайханд зориулна. Брис Роше. Еврошэ бренд бүтээгдэхүүнийхээ түүхийд болох ургамлуудыг Францын Легаси дахь тариалангийн талбайдаа тариалж, өөрсдийн лабораторид дэлхийд дахинд хүлийн зөвшөөрөгдсөн өндөр ур чадвартай мэрэгжилтнүүдийн судалгаа шинжилгээнд тулгуурлан, олон жилийн туршилтын үр дүнд бүтээгдэхүүнээ үйлдвэрлэн дэлхийд дахинд худалдаалдгаараа онцлогтой цорын ганц бренд юм. Еврошэ Монголд 20 жил. Франц Еврошэ компани маань ургамлын гоо сайхны салбарт анхдагч ууган компани. Тэд ямар ургамал, ямар хүний яарсанд яаж тохирдог талаар маш арын туршлагатай. Ийм учраас бид бүтээгдэхүүнээ хэрэглэгч нартай танилцуулахдаа өөрсдөө ихтэй маш бардам танилцуулж чаддаг. Ургамлын гоо сайхныг үндэслэгч Еврошэ. Ургамлын гоо сайхны салбарт хамгийн чадвартай тооцогддог бренд бөгөөд манай бүтээгдэхүүнүүд дараах давуу талуудтай. 1-р. Цэвэр ургамлын гаралтайгаас гадна байгаль экологт ээлтэй. 2-р. Бүтээгдэхүүний найрлага нь маш өндөр үр дүнтэй, тааламжтай мэдрэмж төрүүлэхэд ургамал жимсний анхлан үнэртэй. 3-р. Бүсгүйчүүдийн амьдралын хэв маяг, арьс өнгө, нас харгалзахгүйгээр нийгмийн бүхэл давхаргынханд зориулсан хүргэдэг. Еврошэ бренд 50 гаруй жилийн туршлагатай. 150 эрдэмтэн мэрэгжилтнүүдтэй одоогоор дэлхийд дахинд 5 төвийн 100 гаруй улс оронд 3000 гоо сайхны салон, 6000 борлуулалтын цэгтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байгаа нийт 30 сая үнэнч хэрэглэгчтэй болжээ. Еврошэ бренд анх Монгол улсад 1996 онд Улаанбаатар хотноо инх тайвны өргөн чөлөөнд Еврошэ төв салбар дэлгүүрээ нээж үйл ажиллагаагаа эхэлж байсан. Гоо сайхны хамгийн том үйлдвэрлэгч Еврошэ брендийг бид Монголынхаа хэрэглэгч бүсгүйчүүдэд сонгож, за энэ цагаас хойш бид одоо 20 жилийн алдаа үдэж 1000 хэрэглэгчтэй болсон. Ийм амжилтаар одоо бид 20 жилийнхаа өгч байна. Өдгөө нэгэнт 20 жилийн ойтойгоо золгож байгаагаас гадна Монгол улсад өргөчн тэлсээр өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод 10 салбар дэлгүүр, 12 гоо сайхны кабинтай. Хөдөө орон нутгуудаар 30 гаруй аль бизнесийн гэрээт борлуулагчтай хамтран ажиллаж байна. Мөн 20 жилийн ойн хүрээнд их хотын завгүй амьдрал зориулсан Улаанбаатар хотноо онлайн худалдааг нэвтрүүлэн ажилласаар байгаа билээ. Еврошэ брендийн 20 жилийн ой зориулсан Аз тв данхлан 3 дахь үеийн цоо шин дэлгүүрийн нээлтийг Шангрила молд 2016 оны 9-р сард нээсэн бол тун удахгүй 11-р салбар дэлгүүрээ Наран Плейс худалдааны төвд нээх гэж байна. Еврошэ Монголд 20 жил. Еврошэ бренд нүүрний арьс арчилгаа, биеийн арьс арчилгаа, үс арчилгаа, үнэртэн, нүүр будалт гэсэн 5 төрлөөр нийт 1000 гаруй бүтээгдэхүүн үйлдвэрлэн гаргадаг. Манай бренд мөн охид бүсгүйчүүдийн сонирхолд нийцүүлэн сүүлийн үеийн чиг хандлагад нийцсэн мейкапын бүтээгдэхүүнүүдийг шинчилэн гаргасаар байна. Еврошэ бренд нь Францын номер 1 гоо сайхны бүтээгдэхүүн, Францын номер 1 арьс арчилгаа, Францын номер 1 хөгшрөлтийн эсрэг арьс арчилгаа, Францын номер 1 нүүр бодолт, мөн чанарын удирдлага ISO 9001:2009 сертификаттай. Арьс ургамлыг өөртөө шингэн ижилсүүлэх чадвартай болох нь батлагдсан. Ургамлаас ялгаж авсан бүтээгдэхүүнийг бол урт удаан хугацааны турш хэрэглээд, тогтмол хэрэглэсний дүнд бол үр дүн тодорхой илэрч байдаг. Химийн бүтээгдэхүүн хэрэглэхэд мэдээж тухайн нөхцөлд тэр агшиндаа л маш тийм үр дүнтэй мэт боловч цаашид гарах үр дагаврын бол хинч таашгүй.
Еврошагийн мэрэгжилтнүүд NAT буюу байгалийн ижилсэх технологиг ашиглан ассимиляц гэсэн цоо шин патент гарган авсан нь манай брендинг маш том ололт амжилт юм аа. Ассимиляц гэж юу вэ? Ассимиляц гэдэг нь ижилсүүлэх гэсэн утгатай үг. Энэ нь ургамлын идэвхтэй найрлагууд болох амид молекулууд арьсны өнгөн давхрагдах эсийн төвшөнд өөрийн тохирох газар олон шингэж нэгдэх чадварыг хэлнэ. Өөрөөр хэлбэл хүний арьс, ургамал хоёрын нөхөн сэргэх чадвар нь ижил юм аа. Тэдэнд гадны хүчин зүйл яг адилхан нөлөөлдөг. Тэд зайлшгүй тохиолдолд бие биеэ таньж, бие биеэ гүйцээж, бие биеэ нүхтгэж байна. Арьсны эсүүдэд гол үр гүйцэтгэгч зүрхэн гэж хэлж болох mTOR холбоос нь арьсны эсийн механизмын төвтөн байрладаг. Эсийн амьдрал, нөхөн сэргээлт, өөрийгөө хамгаалах чадварыг зохицуулагч гол үдрлэл юм. Еврошигийн судалгаагаар илрүүлсэн амьдралын ургамлын цэвэршүүлсэн найрлага нь mTOR холбоосын үйл ажиллагааг 32% идэвхжүүлдэг болох нь батлагдчихэ. Ассимиляцийн тод жишээ нь Serum Vegetal хөгжлөлтийн эсрэг шинжлэгдсэн иж бүртэл юм аа. Еврошэ брэнд нь тун утгахгүй. Агаарын бохирдол, хит ягаан туяа, ядарга, стресс зэрэг арьсны хөгжлөлтийг хурдасгадаг гадаад хүчин зүйлээс хамгаалах хоёрлсон үйлчилгээтэй ийлдэс та бидний гар дээр ирэхэд бэлэн болоод байна. Еврошэ Монголд 20 жил. Бид нэр Еврошег ингээд нэгтэй энэ Еврошег бол зөвхөн гол сайхны бараа бүтээгдэхүүн худалдтдаг биш, бас хажуугар нь одоо гол сайхны салон үйлчлэгээтэй байсан. А энэ үйлчлэгийг одоо нэвтрүүлэхийн тулд бид нэр тухайн үед улсын хөтөлбөрийн хажууд байсан. Гол сайхны салон дээр очиж тэдний хамт олонтой уулзаад одоо тухайн үед гол сайхны тэргүүлэх доктор эмч гаваага болон түүний хамт олон биднийг халуун дотноор хүлээж аваад ингээд Еврошегийн салон болж бид нэр анх үйл ажиллагаагаа эхэлжсэн. Бүсгүй хүн бүрийн нэрийн хуудас болсон Еврошэ брендинг ургамлын гол сайхны салон Монгол улсад үйл ажиллагаагаа явуулаад мөн л 20 жилийн нүүр үзчээ. Салоны маань үйлчлэгээ бас хүмүүнд ээлтэй, аюулгүй, одоо орчин үеийн төвшөлтэй технологиор маш олон төрлийн аппарат тоног төхөөрөмж гарч байгаа ч гэсэн уламжлагдсан ярсан гар аргын үйлчлэгээ гэдэг маань бол хүний арьсанд маш сайн энерги өгдөг, маш сайн хоргуулж өгдөг. Энэгээр бол бас даваа талтай. Еврошэ брендинг ургамлын гоо сайхны салон. Ургамлын гаралтай зориулалтын бүтээгдэхүүнээр эрүүл, чанартай, аюулгүй гэсэн баталгаатайгаар арьсны тунгалгийн судлалын дагуу Франц технологор өвөрмөц иллэг хийснээр арьсны унган залуу төрхийг хадгалж биеийн алчаал ядаргааг тайлдаг онцлогтой. Тунгалгийн судлалын дагуух одоо иллэг массаж хийх нь арьсны одоо бодис солилцоо болон ялгаруулах үйл ажиллагааг болоод илүү дэмждэг байгаа. Ингэснээр арьсны одоо гүний давхаргад хоригдлогдсон одоо илүү хорт бодисыг гадагшлуулах, мөн одоо сэвх нөөсөө толб үүсэх зэргээс олоод урьсан сэргээлэх ийм ач холбогдолтой байгаамаа. Манай гоо сайхны салон богино хугацааны арьсыг сэргээх үйлчилгээ. Цэвэрлэх, тайвшруулах, арьсны тослогийг тэнцвэржүүлэх, чийгшүүлэх зэрэг арьсны төрөл тохирсон үйлчилгээ, хөгжрөлтийн эсрэг үйлчилгээ, биеийн илүүдэл ус авах зэрэг үйлчилгээнүүдийг мэрэгжлийн өндөр төвшөнд үзүүлдэг. Миний хувьд хамгийн анх 1999 онд санаж байна. Сойс айдан болцсон. Тэгээд нэг гинт нэг болзаанд явах болохгүй юу? Тэгсэн чинь тухайн үед нэг 100 байсан аймаг боролцоод агийн хурдан цайр хэрэг гараад тухайн үед ихтлхүрийн яг баруун талд байсан. Еврошигийн салбарт очижсэн. Тэрээс хойш одоо бараг л одоо 17 жил өрчөн болж байна. Бусад салоноор үйлчлэхээр би ямар бүтээгдэхүүн хэрэглэж байгаа бол юу хэрэглэж байгаа бол гэсэн айцтай байдаг бол Еврошигийн гол сайхнаар үйлчлэхэд бол 100% тэд найдаж л арьсан амрааж бүтээгдэхүүн үйлчлэгийг авч чаддаг. Одоо миний хамгийн одоо төгс согцож байгаа бүтээгдэхүүн үйлчлэгийгээ хийж байна. Ургамлын гоо сайхны салон бүх насны бүсгүйчүүдэд тохиромжтой бөгөөд эрүүл сайхан арьсны тань нууц байсаар байх болно. Еврошэ Монголд 20 жил. Мөн манай брэнд жил бүр Францаас сурагч багш урьж ирүүлэн сургалт семинар зохион байгуулж, худалдааны зөвлөх болон гоо засалчдын мэдлэг ур чадварыг дээшлүүлснээр мэрэгжсэн ажилтнуудыг бэлтгэсээр ирсэн юм. Жил болгон оны шилдэг ажилчдаа ноён Еврошегийн үлгийн нутаг болох Легаси тосгон руу аялуулна.
брендийн үүх түүх болон ажлын туршлага солилцуулахаар явуулж, сонгосон мэрэгжил нь ямар их үн цэнтэй болохыг мэдрүүлж, ажил мэрэгчлэрийн бахархах сэтгэлийг бий болгохыг чармай тийм. Бидэнтэй 20 жилийн турш хамт байсан хэрэглэгч тандаа баярлалаа. Еврош. Одоо Еврошигийнхаа бүх ажилтнуудад болон Еврошигийнхаа хэрэглэгч Монголын бүх бүсгүйчүүдтэй баярын мэнд хүргэж, аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Монголын хөгтөлд улам хөөрхөн болгож байгаа. Еврошигийн хамт олондоо чин сэтгэлээсээ 20 жил баярын мэндийг та бүхэнд хүргье. Бидний гол сайхан анхаарал татдаг та бүхэнд маш их баярлалаа. Еврош Монголд 20 жил.